Дорч яг 10 жилийн нэгдүгээр ангиас хэж нэг ангид байсан. Тэгээ хизэнээс эхэлж байгаа анх 23 дахь сургуульд нөгөө нэг бас нэг конкурс байгийн болдог хавар. Одоо намар 9 сард хичээл эхлэх болоо 5-6 сарчлаг конкурс байг. Тэгээ тэр тэнцэхээр нэг бэлтгэл гэх нэг хэд өнө 2 7 өнөчлөө хэд өнө бэлтгэл хичээл явуудах. Тэгэхэд анх гавыгийг харсан. Тэгээ яг зөвөр би яагаад анх тэр гэрж ихэр нөхөр нөгөө нэг юуны октоброн гэж одоо баатарчууд гэдэг те. Тийм тэмдэгтэй. Тэр чинь бэлтгэл анги те. Нэгдүгээр анги ороогүй зөвөр бэлтгэл анги сур тийм тэмдэг зүйлсээ орж ирсэн. Тэгээ нэг яагаад ч жилээ нэг багшид загнуулах хэрэг гараад багш урлаж одоо юу энэ тэмдэг зүйлсээ нэг гаргачихав гэд тэмдгээд гаргажсэн. Тэр 81 оны хавраас эхлээл одоо дэвшлэнэд энэ. Яг бид нар ч нэр сургал учраас октябрь анх гэдээ явчихдаг тий. Орс системээр явчихдаг гэсэн. Тэгээд тийч яг нэгдүгээр ангид орж байгаа бас нэлээ эдгээр үйлрэл хвцаачлаад бас шууд биш. Бараг 2 дугаар ангиас ч лөө датч болдог штэ. Нэгдүгээр ангид бол юу ч байдгүй. Тэгээд 3 дугаараас пенер бенер явчихдаг. Тухайн сургал 23 болно орс хөтөлбөрөөр явдаг. А дээр нь яг Монгол хэл, Монгол газар зүй төөх бол ороо авчихна л та. Гэхдээ яг ер нь бол орс багш нар бол их хатуу чанга дэглэмтэй. Тэгэл тэр одоо хүмүүжлэр ярилах хүмүүж л явсан. Одоо Монгол хөгтөд. Тэг багш нар л та орс багш нар. Тэг. Одоо хэдэн жил 30 жил. Тэг яг ер нь сорилгын үед бол тийм одоо онц сурахгүй, за мод сурахгүй. Айл дундч явдаг энэ банд нар бол бага ангид бол нөх электрос ордог шүү дээ. Тэгэл яг оо тэр өмнөх сахилгуудах юмдаа бол тэгэл тэргүүлэл явж идэг. Тэгэл ухтайсан. Тэ зан чанарын хувьд бол ер нь бол их тийм гинэн. Одоо яг л хөнгөмсг гэх юм уу да. Тийм одоо хөвхөт байсан. Тэгтээ бол ер нь их цайлган. Тэгээ тийм зангаас олж бас багш нарт их загнуулдаг. Нэтрэ болдог. Тийм л өдөртөө тийм хорон зам бол байхгүй нэг тийм генэн тийм л одоо цагаан тийм зам бол үлдсэн. А ер нь бол хөөрсөлтөн л доо тэр үед чинь тэгээд одоо гадаад орноос ирсэн хүмүүс чинь шал өөр одоо ертөнцөөс буугаад ирсэн. Тэгэл бид нар чинь бас одоо юу гэдэг янз бүрийн асуу нь илүү биднээс илүү их мэдээлэлтэй. Одоо тэнд чинь юм байдаг, эн чинь юм байдаг ингээл одоо мэдээлэл нэг тийм шинэ их сурвалж ороод ирж байгаа юм л та. Тэгээд бид нар ч бас их сонирхоо ол гэр орнод нөх очих дуртай. Тэгэл тэр ер нь бол их төрүүлж одоо биднээс илүү одоо төрүүлж одоо ном зохиолж гэдэг юм уу ер нь арай л илүү мэдлэгтэйс. Одоо юм тэр спорт карате ч гэдэг юм уу тэр үчи байгаа хөлт ч бас нэг зодон зохион бас нэг юм ч бас сонирхдаг. Тэгээд тэр талаар одоо бүх мэдээлэл л тойгоос авдаг. Тэгэхээр айх юм бол байхгүй. Хачиудаа нэг крата ч үнтэл яваад байгаа дээ. Хоёугаас олон хүмүүс бол нэг айдггүй. Тэгэрнт бол ингээл тэгэл яг л ингээл харцдаг. Оо ер нь бол яг хуу 40 гаруй ангиуд хоорондоо үзэлцэн, сургуулийн хоорондоо үзэлцэн. Аа. Аа тийм байна. Тэ. Манай гэдэл яг уур хөтэс л да. Хоёугаа нэгт авгуур могуур бол орохгүй шүү дээ. Тэгтээ яг хөө үтцэл явж байна. Тэр яг ер нь бол 10 төгсөгч чинь бол одоо хөөгт чинь нөгөө за их сургуульд орно. За тийм чиглэлээр одоо тоогоор ч гэдэг юм уу хэлний чиглэлээр ч гэдэг юм уу техник чиглэлээр ингээд шийдчихэл тэр дага бол бас конкурс бэлдээл явж яадаг. Аа тэр бодвол яг хоёугаа л шууд 10 төгсөл ажил дээр гарцсан. А бид нар бас гайхчлээсэн. Огнол тэр сургуульд сайн л хөгтөөсөн. Тэгээд бас нэг сургуульд ороогүй яасан юм бол тэгээд. Тэгтээ яг тэр 90 бид чи 91 он 10 төгссөн. 91 он гэж нэг тийм хувьслын яг нэг зааг байсан. Яг бид нэг чинь одоо манай сургууль орон сургууль байсан болохоос 91 онд 90 онд 90 оны 12 сарын 31-нд бүх Оросын цэрэг гарах ёстой. Бүх Орос мэргэжилтэн гарах ёстой гэдэг. 90 оны 12 сарын манай бүх багш нар буцчихсан. Бид нар вокзал дээр үтж өгчсэн. Ер нь цаашдаа яах юм бол их тийм тодорхойгүй байс л одоо ингээ юу болох юм бол таагаад дээр нь одоо соцоч нэг л их барууны үзэл суртал ингээ нөтөлцсөн хүмүүс чинь бол нэг тийм айц ч гэдэг юм те нэг тийм бол байсаа. Тэгэхээр бид нар л 10 төсөөд одоо
өөр өөрсдөө хараад шийдэл одоо явсан. Ер нь бол яг гарааны цэг бол бүгд адилхан. А тэгээ одоо харахад бол ингээд бүгд одоо өөр өөр ажил төрөлдөр одоо өөр өөр амжилт үзүүлсэн л явж байгаа л та. Тэг. Яг л нэг цэгээс бүгдээр л ихэлсэн. Тэр үеийн үед бол бид нар яг хайг очилтаа үеийн гэрт нь бол ер нь хайж байгаа нөлөөл очдог. Тэд бол яг ер нь надад анзаарсан бол их чөлөөтэй. Яг тэр нь бол тэр 80-д он тэр унгар явсан. А унгарч бол харьцангуй соцоронд бол бас жоохон чөлөөтэй ус байсан. Тэр учраас их одоо гэрүүл дотроо ч их чөлөөтэй сэтгэлээ тэм задарсан гэрүүл байсан болов гэж боддог. Тэг. Аав нь бол тэгтээ бас нэлээд чанга байсан юм бол би зүгээр боддог. Хэрэг хийвэл бас айхын алхны амт үзүүлдэг байсан болов гэж. Тэг. Ер нь тэм чөлөөтэй хэрнэ бас сахилгатай тэмэл гэрүүл байсан гэж төсөлж. Ээж нь бол яг бид нар бол нэг сая аав ээж нь сайн мэдэхгүй л дээ зөвхөн гэртэл байдаг. Ер нь яг ээж нь ээж аас нь бид нар л хайдаг юм мэдгэлээс. За имээ өвөн бас байсан. Хамт өдөртөө байсан. 92 онд би бас Япон явцсан. Тэгээд 97 онд бол ирсэн л дээ. Тэгээд тэр оронд бол би бас их холбоо бол байгаагүй. Тэгээд одоо нэг шиг имэйл зээл гар утсан тэрэгж байх биш. Нэг хайрцдаг байсан. Тэгээд яг 97 онд ирээл би мэдсэн ер нь. Тэгээ тэр үед гэсэн 97 гэсэн үеигээ сургуулаад өгсөд ирсэн. Яг тэр үед л яг аав нөхснөөс хойш одоо айлын том хүнд ороо хоёр дүүтэй ээж нь имэн яг нэг гэр бүлийг л авч авах үүрэгтэй болсон баг. 97 онд ах одоо уулзахгүй байжгаад уулцсан. Тэгэхэд бол яг үеигээ бол 10 жил үеигээ нь бол биш. 10 жил талахын хөнгөн тийм одоо хөдөлгөөнтэй тийм үеигээ сургуульд одоо унгараас эрэхтэй бол их тийм зоригтой. Одоо алсын бодолтой одоо улсын төлөө одоо ард түмний төлөө ийм хийх ёстой гэж ярьдаг. Тийм болсон бол би бас нэлээд одоо энэ хуйгач одоо шал өөр хуйгаа олчих гэж одоо бас нэг төр гайхсан. Тэр ер нь гэж сонсоод байхад бол ер нь их хэрэгтэй одоо зүйл ярьсан. Тэгээ анх битгаар 98 онд хуйгаа нөө Монгол банкнд байхдаа бас хадгалан зээлийн оршоо гэж ийм байдгийн. Одоо хэдэн хүмүүс ингээд мөнгөний хэллээд одоо хин хэрэгцээ одоо хэрэгцээтэй байгаа даа тийм гээд зээлдүүлдэг. Тэгээ ийм хоршоо юм байт юмаа гээд. Тэгээ Монгол банкнд одоо байхдаа банкны хүмүүсийг ингээд цуглуулад байгуулах гэж яваад байсан бол бас нэг болчихгүй. 3-4 удаа ажлын дараа цуглуулдаг. Нөгөөд нь бас сайн ойлгох гэж дэмжихгүй ч юм уу тэгж явж. Тэгээд би бас хоёгад тэлээд наа хоршоо байгуулах юу хэрэгтэй юм бэ? 9 хүн хэрэгтэй. 9 хүн байж очоод хоршоо үүсгэн байгуулт ингээд. Тэгвэл хэдүүлээ 9 хүнд ороо штэ одоо 10 жилийн найз нартайгаа яриад байгуулчих штэ гэдэг. Тэгээд бид нар бол одоо Сетан гэдгэн зэйл оршоо. Одоо тэр үед бол Кристал Ки гэд нэр өгчсэн. Одоо Кристал Ки гэд нь бол одоо тунгалаг тийм цэвэр одоо үйл ажиллагаатай оршоогод. Тэр нь анхны оршоотой нэг л дээ. Тэгээд хоёугаа 98 онд одоо бүх тэр одоо бизнес төлөлгөө тэр бүх юмын дөрмөн тэр боловсруулад тэгээд Монгол банкнд өгөөд 99 онд ирэх авчсэн. Одоо хүртэл ажиллаж байгаа. А мөн бас тэр үед бол одоо цон хэдэн хүмүүс одоо банкнаас зээл авч чаддаг. Нийт одоо артын бол банкнаас зээл авч чаддаг. Үндсээр хүн амын нийт одоо банкны зээлийн 99% хүн амын 3% нь хүртдэг байсан. Бусад нь л одоо ерөөсөө авч чаддаг. Тийм статистик одоо ярьж байна. Энийг бол одоо өөрчлөх хэрэгтэй. Тэгээ яг тэр үед одоо тэр нөөбийн төсөл одоо жижиг зээлийн төсөл бас хэрэгжээд тэрний төслийн менежер гэдэг туйгаа шалгараад тэгээд явсан. Тэгээд тэднийх бол одоо хас гэж хөгжлийн алтан сан гэж байгуулж явсан. Тэгээд сүүлд бол санхүүгийн компани болоод тэгээд сүүлд одоогийн хас банк болсон. Тэгээд тэр үеэс одоо сургалт өгч ирээд бол одоо энэ одоо буруу ямиг нийгэмд байгаа буруу юм өөрчлөх хэрэгтэй, зээлийн хүн болго авч чаддаг хэрэгтэй, бичил зээл гэж юм байдаг, ямар ч барьцаа хэрэггүй, тэр зээлийг одоо авснаар хүмүүс амьдралаа дээшлүүлнэ гэсэн. Ер нь шал өөр хоёгаас болцсон байсан л та. Тэг би одоо зөвхөн энгийн одоо хэрэглэгчийн юм харилцагчийн үдээр ахт бол олон юм бол яасан та. Ялангуяа тэр зээлийг бол маш одоо өргөн хүрээтэй болгож чадсан. А орон сууцны зээл гэдэг юм бол бас гаргасан. За тэр нэг одоо зөвхөн энгийн тейлэрийн үйлчлэгээ гэж үүдэг. Одоо нэг цагаан дээр очивол бүх одоо үйлдэлээ хийчихдэг. Хуучин ч нэг цагаан дээр очивол дараа нь касс гэл ингээл 2-3 юм дэвждэг. Тэр эднэрийг бол ер нь нэлээ өөрчлөсөн баг. Гэхдээ одоо банкн дээр олон нарийн ширхэг бол байгаах. Тэр нь бол одоо банкны хүн биш учраас сайн мэдхгүй. Ер нь гадны хөрөнгө оруулагч бас
Монголд одоо оруулах Монголд улс ийм боломж байдаг гэдэг бол гадаад ертөнцөд танилч чадсан тийм юм багч. Одоо энэ 2020 гэдэг нь 2006 онд нас эхэлж үйл ажиллагаа явуулж байгаа. Бүх 10 жилийн сургуулийн хөгжтдийг хөл өмгөр одоо хичээллэх одоо тэмцээн уралдаанд оролцох ийм одоо шинэ одоо юу гэдэг нь үйл ажиллагаа эхлүүлсэн. А энэ бол яг дээрээд энэс өмнө бол ярьж ирсэн. Ер нь бол одоо Монголд ийм спортын юм хэрэгтэй байна, дутагдaltaй байна. Тэгэхгүй бол энэ хэдэн 10 жилийн сургуулиуд нь бие тамирын талбай дээр байшин бариад одоо орон сууц бариад ингээ ячдаг. Тэгээд тийм юм нэлээ их гарцсан байсан. Тэгээд тэрийг бол энэ дуулын 2020 бол бас нэлээ зогсооч чадсан болов уу гэж өгдөө. Жишээ нь одоо би бол тэр анх ихснээс нь хашин 14 дуусар сургуулийг бас ивент итгэж байгаа. Тэгээд тэр 14 дуусар сургууль бол хуучин барилгатай заал нь одоо дөрөв дахьтаа дээр байдаг. Бомбог өшгөлгөөр одоо доош хахаан норж унаад байдаг. Гэтэл одоо шинэ спортын заал барьж байгаа. Өргөтгөл сургууль өргөтгөл хийж байгаа гэдэг. Тэгээд энэ бол бас тэр дуулын одоо нөлөө эерэг нөлөө үзүүлсэн бол гэж боддог. Энэ мэтэрдээ энэ тэндгөө одоо хөл өмгийн талбай байгуулагдаж байна. Бас хүн болгоныг байшин барилга одоо бизнес гэж өгөхгүй бас нэг эрүүл мэндийн спорт ийм хэрэгтэй гэдэг бас нэг ойлгож эхэлж байгаа шиг байна. Тэгээд энэ нь бол бас нэлээ өөр одоо хойгоо ол нөлөө үзүүлсэн байна гэж бодож байна. 2020 гэдэг нь яг нэг олимп болно. Одоо ч 12 оны олимп, дараа нь 16, тэгээ 20 онд олимп болно. Олимпод Монголын тамирчид хөл өмгөр оролцсон. Магач одоо боксер байгаа, жудогор байгаа, одоо буудлага байгаа шүү дээ. Хөл өмгөр л оролцсон байна. Тэгэхээр 2020 он гэхэд энэ хөвгтүүд одоо хөл өмгөө шигшээ баг бүрдүүлээд олимпийн эрх авах. Тийм л зорилготой. А өөрөөр хэлбэл дэлхийн одоо хөл өмгч бас тусдаа шүү дээ. 2010 онд болсоо 14 онд болно. Тэр биш зүгээр олимпид зорилго болгоод явж байгаа. Бахархал яг уу их юу л да ингээд одоо нэг талаар бас өөрөө жоохон гаргуун тайцсан тал байдаг. Одоо хамт ажиллажсэн хүмүүсээ одоо чи яач вэ? Одоо танаа аав чи яаж ин ч гэдэм үү те. Одоо бусдад их санаа зовж явдаг. Зөвөр нэг юм бол жишээ бол одоо бач жишээ л да манай одоо банкнд ажиллажсэн одоо би бас сайн мэддэг нэг хүүхэн хөдөө ингээл олон цагаар машин сугаал яваад одоо үлээдэн цац гартыг хэдэн бараг 10 хэдэн цаг л яваал ирсэн. Одоо өвөл нөгөө хүүхэд нөгөө хүн ч машин дээр суугаал өдрч ингээл яваал ирсэн. Тэгтэл хоёга чи одоо болно одоо гарч бизнес гэдэг хүртэл тийм хүртэл одоо ингээд бодоол ингээд анхаарал явж байна да. Нөгөө одоо эмхтэн болохоор бас санаа зовоод яадаг ч юм те гарч чадахгүй л ингээд яваад гисэн. Тэгтэл хоёга одоо тийм ингээд анзаарал одоо босод хүмүүс яаж ин те ер нь ардлын юу болж ийн гэж явдаг. Нөгөө талаар өөрийгөө одоо хөөгч ухтаа ч юм уу жоохон гэрүүлтэ анхаарал хандуулах цаг нь бол нэлээд бас хомс байдгийн болов л гэж боддог. Ер нь бол яг та би хоёроо олон талтай гэж боддог. Ер нь яг зөөр яг махчихж байгаа юм шиг одоо агуу хүмүүс бол олон янзын цаан штэ байдаг. Одоо Наполеон ч гэдэг юм хэн ч гэдэг те. Одоо тийм мундаг хүмүүс ямар ч одоо юу гэдэг төсөөлөхгүй тийм цааш гарч махтдгүй. Тэрг бол мэдхгүй. Тэрг үз агуу хүмүүс л эзэмшдэг. Тэгээ тийм нэг олон талын тийм цаан гэдэг юм юу гэдэг тэрг бол хойгад байдаг юм бол гэж боддог. Хойгаас юу ч гарч болно. Яг моогоор хилдэг хүмүүс бол байдаг. Гэхдээ моогоос илүү сайн нь бол илүү жин дарддаг байх гэж боддог. Гэхдээ яг манаан бол яг хинтэй ч ер нь нийтчлээ. Гэхдээ яг дотны бас цоод нь бол нэжл байгаа. Тэгээ яг ер нь бол би бол одоо хойгаас их суралцдаг. Баян шинэ мэдээлэл авдаг. Яг тэр дурсамж их юм бол багын л одоо хүүхдүүдийн л тэр нэг бүтлгөөлд дурсамжууд байгаа л та. Жишээ нь яг нэг 8 дахь ангилал 9 дахь ангилал одоо нэг бид нар нэг хемийн хичээл ороод нэг кальци хичээлээ калийлоо нэг тесэрдэг бодис яа горон шүлэн нэг жоохон нэгээд тесэрч үзүүлдэг. Тэгээд тэр хичээлийн дараа бид нар хинч мэдээ явахад нөхөр багшийн өрөөс ороод нэг атхыг ингээд тэр кальци юм уу да кальци юм уу тэрийг аваад гараа явцсан. Тэгээ сургуулийн жорлонд нөгөө тэг хийгээд одоо энэ дэлбэрнэ гээд нөгөө бус тангийн хүүхдүүд төр хэмжээл ороог баг шүү дээ. Тэднэрт нэгс тань мэдүүлэх ажил хийж байгаа байхгүй. Тэгээ яст нөгөө хийсэн дэлбэрэхгүй байгаад гэсэн. Тэгэхээр нэг нөгөө усан татчихгүй 0 бас. Тэс чин дэлбэрээ нөгөө тас хаг
аваасан. Тэгээд нэг бүр том асуудал ороод тоор явж хөөхдөд бүр нэл цагаан цацчихад. Тэгээд сургуулийн хөөхд хүртэл арга хэмжээ аваад хөөгдлгөө тесжүүлчихсэн. Одоо багын л тэм нэг одоо тууштай тэм хөөхдөслөө бид нар яг багтаа нөгөө юу тоглолтог биш нөгөө мөнгө тоглолтог зоос өржөгд та петн гэж ярьдаг. Тэгэхэд бол ер нь нөхөрл очдог. Бид нар ингээл мөнгө алдаж яддаг. Тэгээд тэр яг хоо зоос Монгол яг хоо өдөр чинд амгийн үндэнд 50 мөнгөтэй 20 мөнгө л яддаг. Тэгснээр дараа нөхөр шин одоо юу гаргаж ирсэн л та. Цаасан мөнгөр тоглоё гэд. 1 төгрөг, 3 төгрөг, 5 төгрөг гэдэг. Нөө бооц ил өндөрсгөд тавьчих жоох. Тэгээд тэр зөвхөн тоглолт арга нь бол бид нар цэсрэлтээ чихрийн цаас ингээд тэр аргыг л зөв мөнгөн дээр тоглоо. Тэгэл ерөөсө тэр чинь бүр бид чи хичээлээ чихгүй хичээл тэр арын ширээн дээр л ингээд тоглож идэг тийм ажилтай. Тэгээ тэрэн дээр ер нь бол манай хүм бол нэг номер лсэн л та. Тэгээ илүү одоо масштабын томсгол томсгол тавьчихсан тий. Тэгээ өөрөө ч хождог. Тэгээ тэр тууштай хожих гэж хүцдэг. А бими бол нэг нэр яг л хаяалт заа заа ингээд хайчдаг тийм бас л та. Тэр талаар л ер нь тууштай байсан. Тэгээ ер нь яг хөө энэ улс төр дорно гэдэг нь бол үндсэндээ 2008 онд эхэлсэн. 2008 онд орон нутгийн сонгуул одоо нийслэлийн сквадрат үргэс нэр төвшөөд бие даж нэр төвшөөд. А яагаад ер нь улс төрд орох болсон юм бэ гэс чинь ер нь их энгийн л таа нөгөө банкны ажилтныхаа 20 мөнд явах гээд зам төгжрээд 3 цаг чөлөө хэдэн цаг хоцроод тэг их бухимдаад энийг одоо ер нь өөрчлөх хэрэгтэй юм одоо байж болохгүй. Дотоод амьдрал юм байж болохгүй. Энийг ер нь өөрчлөгээл улс төрт орохыг шийдсэн. Тэгээд тэр 2008 онд бол яг уудсан бас тодорхой амжилтанд бол хүрсэн. Тэгтэл яг гарч чадаагүй. Тэгтээ бид нар яг бас сайн одоо юу гэдэг нь хүмүүсээс маш их дэмжлэг авч чадсан гэж боддог. Тэгээд тэр ирчээрэл явсаар гал одоо энэ 12 онд их хурлын сонголт орохоор болчлоо л доо. Тэгээд ер нь бол яг энэ улс төрт орж байгаа юм бол одоогийн амжилт бас бидний амжилт болохгүй байна. Энийг өөрчлөхгүй бол одоо бид өөрчлөхгүй бол гадны нөхцөд л өөрчлөхгүй тийм дэлхийн банкны өөрчлөхгүй одоо зөвшөөрлийн банк өөрчлөхгүй шүү дээ бид нар л өөрсдөө өөрчлөх хэрэгтэй. Тийм үднээс л одоо энэ сонгол үзэж байгаа тийм мэдээж би бол амжилттай явнаа л гэж бодож байна. Уу яг ер нь одоо багасаа л их тууштай байсан тэгэл дээр тууштай чигээрэл байгаараа. Одоо дэмжиж байгаа юм бол олон байгаа. Тийм. Одоо манай хүмүүс бас бусдыг их одоо мэдэрдэг одоо хинт туслах уу гэдэг ч мэддэг. Тэгээ уналтай нийгэмд бас олон одоо ач буугийн одоо ажил эхлүүлсэн. Тэгээ тэр одоо ажиллаа бас орхигдуулахгүй л яваараа гэж үсэ.